Завхан нутгийн ирээдүй болсон 1300 гаруй хүүхдүүд их оронч Цэрэг 2018 сургалтанд хамрагдаж байна. Тэд танхимын сургалтын амжилттай дүүргэж өнөөдөр хээрийн сургалтаа үргэлжлүүлж байна. Өглөөний нэгдэлд, гардан тулааны үзүүлэх тоглолт, сурагчдын нэгдсэн гала тоглолтын бэлтгэлгээд олон зүйлсийг тэд амжуулж, өөрсдийгөө хөгжүүлж, ирээдүйд эх орондоо эхийг хийж бүтээх чин хүсэл эрмэлзэлтэй Монгол улсын иргэн болох эхний алхмуудаа эндээс эхэлж байна. Хээрийн сургалтын хөтөлбөрийн хуваарьд орсон хамгийн онцлог зүйл бол марш тактикийн тэмцээн байлаа. Тус тэмцээн сургалтын 4 дахь хоног дээр болсон юм. 9 бүсийн хамгийн шилдэг хэмээх тодтолтой сурагчид үсээ төлөөлөн оролцсон. Цол хэдийн гол утга учир энэ гарыг хөдлөхгүй яг 90 градуст байрлуулах хэрэгтэй. Төлгөөний хязгаарч байгаа тийм ээ. За сайн. За наад насилка бэлдсэн юм аа. Тэгэхээр сууж авчих харин. За болно. Суусан ч болно. Түүсэн ч болно. Марш тактикийн тэмцээнд эрэгтэйчүүдээс тосон цэнгэл, их уул, уяастай сумууд эхний 3 байрыг эзэлсэн бол эмэгтэйгээс төдөвтэй, нөмрөг, эдэр тэлмэн, шилүүстэй сумын хүүхдүүд орсон юм. Харин энэхүү сургалтын тэмцээнүүдийн нийт багийн дүнгээр 1-р байрыг төдөвтэй нөмрөг, харин удаах байрыг тосон цэнгэл, их уул сумууд орж өөрсдийн сурсан эзнээ үнэлүүлж, авьяас чадвар, хурд хүч, авхаалж сан багаан сорьё. Одоо энэ 14 хоногийн хугацаанд хамаг гаргасан хөлс хүчээ энэ марш тактикийн тэмцээнд гаргалаа. За тэгээд марш тактик нь ямар санагдав? Даваа бэрхшээлүүд ер нь ямар анх удаа юм тэмцээд орж байна. Анх удаа орж байна. Гэхдээ Завхан аймгийн чөлөөстэй сүмд биднээс бас нэг тодорхой хэмжээний мэдлэг эзэмших зорилгоор энэ марш тэмцээн болцоо. За тэгээд баг нийт салаагаараа сайхан оролцлоо. За тэгээд гошооч чулуунхүү өдөрдөж байсан. Тэгээд бүх өдөрцөн сайхан ахлах төрөөч, дэслэгч, хушууч, сонсогч ах нартаа бүгдэнд нь баярлан талархснаа илэрхийлье. Амжилттай марш тактик. Амжилттай сайн байна уу? За, ямар санагдав? Гоё санагдлаа. Их хөрсөлдөөнтэй байна. Тэгээд түвшний хувьд ямар байсан танаа багийнх? Гайгүй нилээн бүгд л хичээсэн. Тэгээ амжилт төрнө гэж бодож байна. Анх удаа яг юм тэмцээд орж байна. Тийм, анх удаа орж. Юу нийлүүс сонирхолтой санагдав?
Энэ саад авах нь илүү гоё сонирхолтой санагдлаа. Замын даваануудын хувьд ямар байсан бэ? Ерөнхий цэргийн тактик ямар үүдгүй тийм марш тактик тэмцээд юу авах хэвчтэй сурагчдын төсвөр отоочныг шалгасан тийм саад юунууд байгаа. Нийт хэдэн километр тоглоо? 3.5 км. Ер нь ямар байв? Ер нь дайжгүй. Бахарцсан эцэг үний гэж байхгүй. Ямар даваануудын Эмнэлгийн тусламж онцгой хөдлийн аврах юу шийдэх. Тэгээд банзан дээгүүр гүөх, саадан доогоор мөлхөх, байлдааны давчлалд орох тиймэрхүү. хэр явсан гэж бодож байна? Дайжгүй гайгүй. За амжилт хүсье. Манай марш тактик болохоор нөөник игнэгээ сайн баримталж гүйсэн жигсаалаас хүн гарахгүйгээр юугаар салаагаар нэгэн жигтийг хүсэх гэж хэлж болно. Ерөөсөө энэ саадан дээр л жоох ядарсан. Тэгэл нэг ядарсан. Танай багийн хувьд ямар онцлогтой, ямар тактикт оролцсон юм? Манай багийн хувьд болохоор маш хурдтай, эрчтэй, хурдан шалгамгай байж чадлаа. Танай хүмүүсийн хувьд үлцэн хөлт байхгүй. Байхгүй. Яг ямар тактиктай энд оролцсон? Энд бол би хүүхдүүдэд нэг шахахгүй. Яг хэвээр дунджаар гараад сүүл рүүгээ жоохон нэмээд орё гэсэн тактикээр ажилласан. Яг тэргээр ажилласан. За ерөнхийдөө бол одоо манай энэ үйл ажиллагаа бол мөн тэ Цэрэг эх оронд сурагч 2018 гэсэн үйл ажиллагаа явуулж байгаа. Энэний хүрээнд бол одоо хүүхдүүдтэйгээ би ч одоо ганцаараа ажилласан юм байхгүй. Одоо бид нар бол багаараа хамт ажилласан. За манай багийн бүрэлдэхүүнд бол хууль сахиулгын сургуулийн 4 багш, 8 сонсогч, тэгээ одоо 2 сумын маань засаг дарга, тэгээ ерхий олон улсын сургуулийн захирлууд ингээ бид нар бүгд хамтарч ажиллаж хүүхдүүдийнхээ ер нь голчлон сэтгэл зүүн бэлтгэл дээр ирнэх ажилласан да. Энэ хүү одоо энэ сайхан арга хэмжээг зохион байгуулсан улсын хурлын дэд дарга болон энэ Завхан аймгийн засаг даргын тамирын газар мөн одоо бусад байгууллагууд энэ одоо төдөвтэй сум, нөмрөг сумын одоо засаг даргууд тийм ээ ерхий олон улсын сургуулийн захирлууд энэ одоо бүх хүмүүстэй бас бид бүхнийг дэмжиж ажилласанд маш их баярлалаа гэж одоо дамжуулж хэлмээр байна. Марш тактикийн тэмцээнд орсон суралцагч хүүхдүүд үнэхээр хүчрхэг бас хурдтай байж чадсан. Яг гэвэл цэргийн байгууллагуудын хооронд явагддаг марш тактикийн тэмцээтэй дүйцэх хэмжээний зам саадыг даван туулж оролцсон нь хүүхдүүдийн урд шадвар, цэргийн бэлтгэл ихэд сайжирсныг сургалтын цэргийн зохион байгуулалтын албаны дарга хос хоёр онцолсон юм. Хаалтын ажиллагаан дээр энэ дээрээс одоо шилэгдэж шалгарсан номеруудаа ерхий байдлаар зохион байгуулж үзүүлнэ. Ер нь бол бидний гол зорилго бүх одоо энд хамрагдаж байгаа хүүхдүүдэд бүгдийг хамруулах зорилготойгоор энд бол шалгаруулалт бол зөвхөн эндээ явагдаад хаалтын ажиллагаан дээр энд хамрагдаж байгаа бүх ерхий боловсролын сургуулийн сурвалжлагчид байгаа бүгдийг нэг хүүхдэд ч одоо алгаслахгүйгээр оролцуулах төлөвлөгөөтэй зорж байна. Сургалтын үр дүн ерөнхийдөө сургалтад ер нь 6 төрлийн хичээл сургалтыг зохион байгуулсан. Бүгд л ер нь энэ бид чингсэн үр сад зүйтэнгүүдийн их хуримч манлайлал гэсэн энэ сэдвийн доор бүгд зохион байгуулагдсан. Одоо жагсаалын бэтгэлдээд хичээл гэдэг бие бэлтрийн өв төгшин үүж толгох бот нэгэн нийтийн төлөө байлгах тэр сэтгэл зэрэг оролцож байсан бол сэтгэл зүйн бэлтгэл нь бусдад өөрийгөө нээх ихсэн ажлаа дуусгах, гартан дулааны эсэргүүл эрүүл мэндийн болон бие бэлтрийн бэлтгэжил олгоход илүү түрхүү зориулагдсан хичээлүүд байсан. Бид Цэрэг эх оронч сурагч. Цэрэг эх оронч сурагч 2018 сургалтын энэ хэсэгт хээрийн цэргийн зохион байгуулалтыг бүтээн зохицуулсан юм. Үзэгчдийн харж байгаачлан энд 2000 гаруй хүний байр, майхан, хоол унаа гэд нүсрэ ажлыг эмх цэгцтэй бас аюулгүй ая тухтай нөхцлөөр нь бий болгоно гэдэг бол том баг бүрэлдэхүүний хамгийн чухал хэсэг. Энд хүүхдүүдийг аюулгүй байлгах талаас нь орчныг бүрэн камержуулж 3 давхар хамгаалтыг гаргажээ. Аюулгүй талаас нь одоо манайх зэвсэгчний жанжин штаб, хувь сахилгын сургууль, цагдаагийн байгууллага гэсэн 3 чиглэлийн хамгаалтаар ажиллаж байна. Одоо нэгдүгээр зэвсэгчний жанжин штабаас хамгийн одоо гадна талын хүрээний хамгаалтыг авч байна. Хоёрдугаар хамгаалалт нь болохоор цагдаагийн ерхий газраас авч байна. Дотоод харуулгын хамгаалтыг хувь сахилгын сургуулиас авч байна. Нийт одоо аюулгүй талаас нь хосох суралцагчийн ерхий боловсролын сургуулийн хүүхдийн аюулгүй чиглэлээс нь бол 4 төрлийн телекамерын ажиллаж байгаа. 1500 хүний бие өрөвсгөөнийг одоо хооллох байр,
тэгээд байрлах байрын одоо ихэл ажлыг бол үндсэндээ бүрэн хангаж дууссан. За мөн одоо зөвшөөрсний 325 дугаар анги энэ зохион нутагт байдаг. Энэ зохион нутгийн одоо агаарын орон зай, ер нь Монгол улсын хэлийн орон зайг хамгаалдаг энэ анги гэсэн одоо бас бүрэн бүрэлдэхүүнээр энд ирж энэ одоо сургууль дадлын арын арга хэмжээнд одоо тоол, унд, байр, тэгээд харуул хамгаалалт, бус арга хэмжээг бол зохион байгуулан ажиллаж байна. Энд одоо олон одоо хэрийн палатаг, олон гэр одоо байрлсан байгаа. Ингээд одоо ороо өглөөдөө маш их одоо галгалгаа шаардж байна. Ийм учраас бид тусан цэнгэлийн онцгой байдлын хэлтсээс одоо машин тэрэг техниктэйгээ одоо хүн хүчээ авчираад ингээ энэ дэр галын өвлгөө байдлын төлөйг хангуулж ажиллаж байна. Тийм учраас энэ дэр галын өвлгөө байдлыг хангуулж манай залуучууд 24 цагаар жижүүрлж ажиллаж байна. Хүүхдүүдийн эрүүл мэнд хамгаас өндөрт бас хамгаас түрүүнд тавигдах чухал асуудлууд нэг юм. Тиймдээ ч Завхан аймгийн эрүүл мэндийн байгууллага энэ үеэр бүрэн бүрэлдэхүүнээр 24 цагийн турш ээлжийн жижүүрээр ажилласан юм. Их хэмж 11, бага хэмж 11 гэсэн бүрэлдэхүүнээр эрүүл мэндийн байдлыг хамгаалж өдөртөө 15-аас 20 хүний үздэг онцлогоо хяналт тавьж ажилласан. Ингэж ажилласны үр дүнд ямар нэг онцгой хүндрэлтэй өвчтөд халдвар, эмгэг гараагүй гэдгийг мэдээллээ. Энэ хугацаанд бол гарсан онц хүндрэл гараагүй байна. Ер нь хүүхдүүд ахтаа анханасаа өрчлөн сэргийлж үзлэг хийж авсан. Одоо энд бол хүүхдүүд маань ерөнхийдөө бас хөдөлгөөний хомсдол биеийн чирэгжилт нь бол одоо бас яг хийх болсон цаг нь юм уу да гэж үзэж байна. Хүүхдүүд минь хэвэн байхдаа бид нэр сорил авч байна. Тэгэхэд бол хэвэн байхдаа бол ачаал одоо эрүүл мэндийн байдалд нь ачаалтай байгаа нь бол мэдрэгдэж байна. Тэгээд өөр сорилттой ингээд дасгал аваад гэвэл тэрийг бас даван туулах чадвар нь дээшилсэн байна. Тэгээ энэ байдлаас үзэхэд бол энэ сургалт бол эрүүл мэндийн талдаа бол маш их ашигтай ийм сургалтаа гэж эрүүл мэндийн одоо байгууллагын манай баг үзэж байна. Эрүүл аюулгүй байдлыг хангах, үндэсний аюулгүй байдлын чиг үүргийн тухайд амрах байр, хоол унд, бусад зүйлс Завхан аймгийн мэрэгчлийн хяналтын байгууллага хяналт шинжилгээ хийж ажилласан. За ер нь бол энд одоо үндсэндээ бол цэргийн одоо хуарангийн байдлаар зохион байгуулагдсан. За бүх зүйлийг бол одоо бас аль болохоор одоо өсвөр насны хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах, унтаж амрах байрын дулаан байлгах, за хоол хүнсний одоо эрүүл ахуйг хангуулах энэ одоо чухал үйл ажиллагааг бол тасралтгүй үйл ажиллагаар хангах зорилго чиглэлд бол илүү төлөвлөгөө бид нар ажиллаж байна. Ер нь бол бүх зүйл хангагдаж байгаа. Бид Чингисийн урсад зөв тэмүүлэл сургалтанд 1300 гаруй суралцагч, 700 гаруй албан хаагч ажлын хэсгийнхэн байрлаж байгаа. Эдгээр хүмүүсийг амттай сайхан хоолоор дайлж, цаг завгүй хөдөлмөрлөж байгаа гэрэл туяа ахлах тогооч болон тэдний хамт олныг энд онцолж байна. Эдний баг хамт олонны хувьд зэвсэг түвшний жанжин штабын даргын тушаалаар ажиллаж байгаа бөгөөд 68 тогооч туслахын бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. Харин гэрэл туяа тогоочийн хувьд ахлах тогоочоор 17 жил ажилласан ч хамгийн ихтэй 1000 гаруй хүний хоолыг хийж байжээ. Одоо энэ хээрийн гал тогоондоо бол одоо 825 гэдэг одоо энэ хээрийн тогоон дээр бол одоо 1600 хүүхдийн хоолтыг одоо зохион байгуулад ээлж дараалж одоо ингээд нэг 2 ээлжээр бол одоо ингээд хүүхдүүдэд оруулж байгаа. Хооллох заалмалыг бол одоо яг стандартын дагуу бол одоо зохион байгуулсан. Мөн одоо тэр хүнс нормоо бол одоо яг нормын дагуу дээр нь одоо стандартын дагуу эсклас авдна одоо тий ингээд бүгдэнд нь одоо ингээд тус тусны ингээд ангилж одоо ингээд хадгалж одоо эрүүл ахуйн шаардлагыг одоо бүрэн хангасан тэгж одоо ажиллаж байгаа. Манай бол одоо энэ хэрийн энэ 125 бол одоо хүчин чадлын хувьд 2 цаг 30 минутын дотор л одоо хоолыг л одоо бүрэн гүйцэл болгодог. Тэгээд одоо эндээ л одоо битэд бол одоо өглөө орой өдрийнхөө хоолтыг л одоо 2 дахин ээлжтэйгээр л одоо хийгээд л одоо цаг хугацаанд бүгд л дамжиж байгаа. За одоо мэдээж одоо хээрийн нөхцөлд ажиллаж байгаа юм чинь бас хүндрүүлсэн хэмжээгээр одоо манай тогооч нар бид хэд ажиллаж байгаа шүү дээ тийм ээ. Өглөө өөрөөр одоо босож одоо тоогоогоо ажиллуулж хоолныхон одоо шүлгийг гаргачаад тэгээд одоо хоол амттай сайхан болохын тулд шүлгээ гаргачаад тэгээд одоо хоол байж байгаа. Өглөө одоо манай тогооч нар чи 4:30-д босоод одоо хоол хийдэг.
орой тэгэл одоо бэлтгэл яаж дуусна тэгээд маргааш өглөөнийхөө одоо хоолнд бэлдээ тогоо шангаа угаагаад бүх юмаа бэлэн болгоод одоо ингээд нэг цагаас одоо баг ингээд нэг юу жоохон амралт эхэлж байна да. Тэгэл 4:30-д буцаагаад тасдаг. Бид Цэрэг эх оронч сурагч. Монгол улсын их хурлын дэд дарга, улсын их хурлын гишүүн Санжи Мятрын санаачилгаар зохион байгуулж байгаа энэхүү сургалтын хүрээнд нийгэмд ач тустай олон ажлуудыг хийж байгаа. Үүний нэг нь тэд өнөөдөр Завхан аймгийн их улсмын нутаг дахь Солонготын даваа буюу Аргангуулын бэлгийн шатсан ойгт сэвэрлэн дараагийн жилүүдэд урах нөхцөл боломжийг бүрдүүлж өгсөн. Зарим хүүхдүүд хэлэхдээ Солонготын давааны хажуугаар өнгөрөх бүртээ шатсан ойг хардаг байсан ч яг газар дээр нэрээд байгаль орчин сүйтгэл эргээд сэргээхэд ямар их хүч хөлс зарцуулдгийг биеэрээ мэдрэлээ. Энэхүү нийгэмд тустай үйл ажиллагаанд оролцсноор наад зах нь хогийн савнд хаяж хөвшгээс эхлүүлээд нутаг орноо хайрлж хамгаалахын ач холбогдлыг ойлгодог юм байна. Сургалтын эхэнд ядарч зутарсан ч ийм ач холбогдолтой үйл ажиллагаанд гар бие оролцсондоо бахархаж байна гэж ярьлаа. Цэрэг эх оронч сурагч. Амар харамсалтай байна. Энэ өгөө нэг штаг гэсэн бол амар гоё байх байсан байна. Тэгээ шатсан болохоор тэгээд амар ингээд дийшт энэ тэндэг ингээд хоосон хар моднууд хэлсэн байна. Ер нь айгүй тийм эмгэнэлтэй их юм ашиг айгүй муугаа санагдсан. Яагаад гэвэл ингээ харахаар амар гоё пик мод байсан байж байгаа. Гэвгүүл ингээд байхгүй болцсон юм шиг ингээд хүндийн юм шиг санагдсан ер нь. Бид нэг дөнгөж урах гэж байгаа моднуудыг хажуудлын цэвэрлээд тэгээ охтууд баннер нь болохоор нөгөө том моднуудын уртл нь бөөгнүүлээ явсан. Охтууд нараас нь жоохон моднуудын тэгээд ийш тийш нь бөөгнүүлээл. Тэгэл жижигхэн мод цэглэж байгаа моднуудын цэвэрлээ. Жоохон өгсүүр газар байна. Гэхдээ бол ер нь гайгүй. Яг ингээ араас ингээ цураг харахаар бол гайгүй байлаа. Тэгээд бартаа саад жоохон ихтэй байсан учраас ер нь бүгд болгоомжтой би ингээд дүшээд ингээд амар сайхан явлаа. Тэг ер нь гайгүй байлаа. Олон хүний асар том юм үйл ажиллагаанд одоо гар бие оролцсноороо одоо хизээ нэгэн цагт бахархах юм боломж бас гарсан, дурсагдах юм гайхалтай сайхан ажил боллоо гэж бодож байна. Хэрвээ бид нар энэ байгаль дэлхийдээ ингэж сайхан амьдарч байгаа юм чинь ингэж амар ойгоо ингэж муухай бохирдуулж болохгүй байгаль дэлхийг хамгаалаарай гэж хэлмээр. Эх орондоо бүгд их дэлхийгээ хайрлаад эвсэг найртай амьдарцгаая. Харин энэ үеэр улсын хурлын дэд дарга Санжи Мятрын урилгаар Монгол улсын ерөнхийлөгч Хатмаагийн Баттулга хүрэлцэн ирж сургалтын үйл явцтай танилцж хүүхдүүдтэй уулзаж сан сэтгэлийн сонссон нь хүүхдүүдийн хувьд онцгой хувь тохиол байлаа. За сайн байцгаана уу? Ядарч байна уу? Ингээд энэ өөрийнхөө нутаг орныг энэ мөн хамт олонтойгоо нийлээд ингээд энэ шатсан ог цэвэрлэх ажилд оролцож байгаа та бүхэнд баяр хүргье.
Манай аймгийн хэмжээнд бол 7 жил энэ одоо байгалийн нөхөн цэргийн арга хэмжээг зохион байгуулж байгаа шатснаас хойш. Тэгээд 160 гагийг 7 жилд авсан бол 15 хоног дээр ажиллаж байгаа энэ одоо хөрөөчд хүүхдүүдтэй нийлээд 168 га газрыг авж байгаа нь их том одоо амжилт улсын хэмжээнд болж байна. Техникээр болохоор байгалаа буцаа сүтгэхэд байдаг. Яг хүүхдийн гараар хүний одоо хөлөөр бол дороо ургаж байгаа хэсгээ бол шүүтгэхгүй байгаа нь их одоо давуу тал болж байгаа гэсэн ийм л одоо шинжилгээ байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга энэ үеэр хээрийн казармд суралцагч хүүхдүүдтэй хамт байрлан тэдний жагсаал, сургалт, бэлдсэн үзүүлэн тоглолтуудыг сонирхож, мөн энэхүү сургалтанд мөр зэрэгцэн алхаж оролцсон бүх хүүхдүүдэд сургалтын батламжийг гардуулж амжилт хүссэн юм. Тэрээр хэлэхдээ хий хоосон ярих ус, төвмөрт автсан нутгаан сэргээхэд ширхэг мод чулуу чулуу зөөн өөрийн бие сэтгэлээр оролцох нь эх оронч үйлс шимшүү гэдгийг хүүхдүүдэд онцгойлж ойлгууллаа. Маш гоё сэтгэлд төрсөн. Тэгээд энэ сургалтанд дахиад сурмаар байна гэж. Ер нь бол нэлээд олон юм сурсан. Чаддгүй юмаа чаддаг болсон. Гоё байна. Сэтгэл бол өндөр. Их орны талаар нэлээд олон мэдээлэлтэй болсон. Тэсвэр гацуудалтай болсон. Тэгээд цаг баримтлах чадвар. Тэгээд сэтгэл зүйн хувьд нэлээд өөрчлөлт орсон. Хүүхдүүд цэрэг эх оронч хүмүүжнэ гэдэг бол цаашдаа эх орныхоо төлөө өөрийнхөө чаддаг, мэддэг чаддаг бүх зүйлийг хийгээд одоо илүү даваа талтай болов гэж бодож байна. Энэ хөтөлбөрийн хувьд бол Хойскуулгын их сургуулийн 3800 сонсогчоос сонгогдсон 110 сонсогч нарын тушаалын дагуу ирсэн. За 2-7 хоногийн хугацаанд Завхан аймгийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад цэргийн эрдэм, цэргийн анхан шатны мэдээлтгүүнийг олгохын тулд бид 2-7 хоногийн хугацаанд бүхэл чадлаараа хичээсэн. Маш нэмэлт сэтгэл бол маш өндөр байна. Цэрэг эх оронч сурагч. Цэрэг эх оронч хүмүүжил олох энэ их үндэс бол нийгмийн зохион байгуулалттай. Дээр нь цаг хугацааг бол бас зөв одоо болсон идэл өнгөрөөх. Гол нь яг гэхээр хүн байхын учрыг бол бас бие биедээ ойлгох энэ чиглэл рүү сургалтын хөтөлбөр маань чиглэсэн. Энэ дөг сургалтаар бол манай сонсогч маань яг хөглөд өөрсдөө үдгэрлэн дуурайлах. Өөрөөр хэлбэл манай сургуулийн сонсогч нар болохоор 4 жил 3 жил манай сургууль сурчсан. Тэд бол яг хөглөд ихнийхөө хэлийг үзсэн. Тэд эх орныхоо нийгмийн дэг журмын төлөө зүтгэсэн. Тэд бас эх орныхоо бас энэ галаа ээлгүй байдал тэгээд бусад бүх нийгмийн салбарууд бас ажиллаад үлдчихсэн бас туршлагатай бас болсон хүчнүүд нэг үе бодвол тийм учраас энэ хүүхдүүд маань бол одоо энэ шинэ залуу үеийн хүмүүс, хойж үеийн хүмүүс энэ үйлсүүд амжилттай оролцож гол нь өөрсдөө бас үлгэрлэн дуурайж тэднийг бас одоо хувцсаа яаж одоо оймсоо яаж гутлаа яаж орох одоо хөлөө тийм эндээс ахуулаад бол бүх сургалтыг бол хийсэн гэж бодож байгаа. Энэ бол зөвхөн бидний шагналж манай шөлөөсөө сумын 2 дугаар баг 1 дугаар бүгдийнхэн шагнал гэж бодож байна. Тэгээд оролцсон нийт багийнхандаа бүгдэнд нь баяр хүргэе, бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Ийм сайхан мундаг авьяастай чадaltaй хотуудтай ингээд нэг баг чагчлалтаа үнэхээр их баяртай. Ингээд манай хотод ерөн хотод хүүхэд мундаг байсан шүү, сайн байсан шүү л гэж хэлмээр байна да. Тэгэл үнэхээр өндөр байна. Тэгээ багш нараа заасан зүйлийг маш сайн сураад энийгээ хэрэгжүүлж чадсантай баяртай байна. Тэгээ багш нартаа нэг зааж өгч тэгээ тусал тэмцээн бүх баярлалаа гэж хэлээ. Нийт сэтгэл ч гэсэн маш өндөр байна. Тэгээ энэ 14 хоногийн хугацаанд биднийг ийм сайн бэлдэж чигсэн. Хэсгийн дарганаар багш нартаа бүгдээр нь маш их баярлж байна. Та нартай хайртай шивж байна. Бид Чингисийн үр сад зөв тэмүүлэл эх оронч мандайл сургалт Завхан аймгийн хэмжээнд анх удаага амжилттай хэрэгжиж эх орны ирээдүй болсон эрэлхэг охид өвгүүдийн их амьдралын замд нь хөдөлсөн олон суух мужлыг ойлгуулж эх орноороо бахархах, байгаль их дэлхийг хайрлах, цэрэг эх оронч хүмүүжил төлөвшөлтэй, эрүүл чирэг, бие бэлдэр сэтгэл зүйтэй, хувь хүн болгон бэлтгэн гарахт нь жаахан ч гэсэн үнэтэй хономрыг оруулсан биз. Тэд одоо мэдсэн сурсан зүйлийнхээ заримаас Завхан нутгийн зан олон үзүүлэхэд бэлэн болжээ.
суд саар дугших, омогшил, оюунаар дамжих үндэсний дархлаа. Зүрхнээс ундрах эх орончийн хайр гэдэг та бидний нандинг явах дээдийн дээд бахархал үлээ. Монгол цэргийн хиймэр дундаа өргөж өөдөө байж Монгол төрийн алтан соёмб мөнхөд ивэгэ. Монгол эх орны төлөө хүн бүр цоглогт зүрхтэй байх болтугай. Бид Цэрэг эх оронч сурагч